тэгэхээр энэ төсвийн хөрнгөролтын төсөв бол маш их дэлж юм л да. Тэгэхээр төсвийн хөрнгөролтын гүйцэтгэл дээр тавих хяналт маш их сул байна. Би одоо нэг хоёр жишээ хэлье гэж бодож байна. Энэ Дорнтой аймагт 640 хүүхдэд сургууль баригдаад одоо энэ 2010 оны 9 сарын 13-нд ажилтнаар хэрэгтэй байсан. Тэгээд одоо өнөөдрийн байдлаар энэ 11 оны 9 сарын 13 өнгөрцөн 12 оны 9 сарын 13-нд ажилтнаар хойшоо хурцсан шүү дээ. Тэгээд одоо энэ боловсруулалтын яамтай ярихаар ордоос энэ гүйцэтгэгчийг бид нар сольж байгаа. Тэгээд одоо дахиад шинээр гүйцэтгэгч сонгоно гэж ярьж байна шүү дээ. Тэгээд одоо энэ төсвийн ингэж хөрөнгө оруулалтын дээр яагаад ингэж их мөнгө зарчаад араас нь хяналт авахгүй байна? Энэ дээр хэн хариуцлага хүлээх вэ? Дараачийнхэн дээр мянганы зам байна. Бид нар бас л мөнгө тавьсан. Тэгээд бас л баригдаагүй. Одоо 3 жилд 1 км зам тавигдаагүй. Мөнгө л зарцсан байгаа. Гэхдээ тэгээд одоо энэ дээр хинтээ хариуцлага тооцох юм бэ? Ерөөсөө хариуцлага тооцохгүй ингээд 4 жилиг өнгөрөх гэж байгаа юм уу? Энэ дээр хариулт өгөөч. Ийм тохиолдол. За. Баяр цагцаа. За, шинэ хэрэгчний асуулт нэрвэлээ. Ер нь бол жилийн жилд энэ төсвийн гүйцэтгэлийг хэлцэх үед бол хөрөнгө оруулалтын гүйцэтгэл чанарын асуудал хоёр бол байнга яригдаад байгаа. Тэгээд яг шууд төр засгийн зүгээс хариуцлага хүлээх нь бол захиалагч байгуулах хэрэггүй. Тэгэхээр одоо тендер чинь хуучсан бол одоо боловсрол сайжруулах ухааны яам дээр зам тээвэр барилгаатай холбоотой яам дээр шалгарч ирсэн шүү дээ. Цаашдаа 2012 оны санхүүгийн жилээс эхлээд мэрэгчсэн ийм байгууллага гаргачих. Тэгээд шалгараад үүргээ гүйцэтгээгүй компаниудыг нөгөө хар листэнд оруулаад дахиж тэр компаниудад төр засгийн тендер өгөхгүй ийм л арга хэмжээнүүдийг аваад дээрэс нь бас гүйцэтгэлийн чанар муу хийсэн энэ байгууллага хариуцах албан тушаалтнуудад оногдуулж байгаа захиргааны болон эрүүгийн хариуцлага нь бол саяны бидний баталсан худалдаа авахын хуулиар бол чагтагдсан шүү дээ. Тэгэхээр бол энэ бол эрс сайжирсан үр дүнгууд бол гарна гэсэн ийм л хүлээлттэй байгаа. За жишээ нь ирэх жилээс эхлээд сургуулийн тендерийг бол орон нутгийн зарлах байхгүй. Тэгээд орон нутгийн засаг захиргаатай бид нар шууд хариуцлага тооцдог энэ тогтолцоо руу орно гэдгийг хэлэх гэсэн. За баярлалаа. За баярлалаа. Алтан гэрэл гişүүн асуултаа тавь. За би нэг 2-3 асуулт сууя.